дараагийнхан. За одоо хэдүүлээ юу яагаад дуусчих мэн? Юу н заадаг хичээлээ баг дуусчих шиг боллоо. Юу надаа тэгтэр одоо захтал руугаа орж ийн яаж юм хүмүүсээ чилж ийн ядарч ийн үү? Тийм. Тэгээ асуух юм хариулъя заая. Аа сонирхолтой байна. Баярлалаа. Ураа харин тийм ээ. Гол юмнуудаа саяных бол ерөөсөө заасан юмнууд одоо амьдрал дээр хэдүүлээ яг та нарт одоо хүн хүмүүсийн явуулсан захтлуудад яаж хариулт өгөхөө олохгүй. Тэгээд энергис нэмээд өөрсдийнхээ асуултыг задлаад аваараа заая. Тэгээд яа харахгүй энэ дотор бас гарч ирсэн юмнуудаа өөрсдөө амьдралдаа авна да. Тэ? За бид хиний шоудрыгч асуусан асуулт байна. Стратеги тактика хэрхэн боловсруулах вэ гэсэн нэг асуулт байсан. Стратеги тактика хэрхэн боловсруулах вэ гэсэн асуулт байна. За тэрэн дээр юу вэ гэхээр зорилго маань яг тодорхой байна уу гэдэг дээр би тамаар байгаа. Тэ? Түр үйлс яагаад энэ зорилго байх ёстой вэ гэх тэ? Энэ бүх юмудаа тодорхой болгоцныга дараа за энийг яаж хэрэгжүүлэх үү гэдэг сэдвээр стратеги гэдэг ойлголт гарч ирж байгаа байхгүй ямар аргаар хэрэгжүүлэх үү гэдэг тэ? Тэгэхээр тактик гэдэг манай үйлдэл болж гарч ирж байгаа. Тодорхой зорилго маань байгаад яагаад би энийг хийх ёстой вэ гэлт ингээд тодруулаад ингээд хэлчихэж штэ тэ? Тэгвэл энэ хэстэн байна гэдэг нэг аргануд чинь айдланда нүдэн чинь тоогоо гараад байдаг байхгүй. Тэр дотроос тактик гэдэг стратеги гэдэг юм чинь ургаж гарч ирж байгаа. Тэгэхээр зорилго маань амжилттай бизнесийг би юугаар нь таньж мэдэх вэ гэдэг бас нэг гайхалтай асуулт байна. Тэ? Одоо чи хүүхэд маань амжилттай одоо сургуулаа төсөөд юу гэвэл сайн ээж байсныхаа үр дүн яаж үзэх вэ гэдэг юм бол манай хүүхдүүдтэй сургууд явах юм уу? Сайхан гэр бүлтэй, үр хүүхдтэй болох ёстой ч юм уу? Өөрний үзүүлэлтүүд байгаа шүү дээ, тэ? Тим юмнуудаар нь би таньж хэлэх эсвэл одоо их сургуульд яваад одоо онц сураад юм дүнгээр нь би таних ёстой ч юм уу? Тэ? Эсвэл одоо бизнесийн карьерийн зорилго байдаг гэхэд за би юугаараа таних вэ гэхэд би одоо хувийн амжилттай тий би одоо төвөрөө багсах хэвээр би дуртай хийх хэвээр ажиллах хэвээр тий би аз жаргалтай байх хэвээр өдөр болгон миний оюун санаа тэр одоо шин санаагаар мөлгөлж тий баяр хөөртэй байгаад байх хэвээр найз нартайгаа тэрний хадлаа ярих одоо хүсэлтэй тэмүүлэлтэй байх хэвээр ч гэмээ тий хүмүүстэй тэрийгэ хуваалцахад ерөөсөө айж ичих юм байхгүйгээр би гаргаж ирж байгаа юм ч гэмээ тий амжилттай бизнесийг би юугаар таних вэ гэхээр за би тэгвэл амжилттай бизнесийг би одоо миний орлого нэмэгдснээр нь би таньж байгаа шүү дээ. Бидний хэмжээний салин орлоготой болж байгаагаар. Тэгэхээр зорилго маань амжилттай бизнесийг юугаар нь таньж болох вэ гэдэг асуултын хариулт бол ерөнхийдөө ийм хэрэг за. Тэгэхээр би юугаар нь таних вэ гэдэг өөрөөсөө асуугаад үзээрэй зэ, тий? Тэгээ гараад ирчүүл аюул сайн байна. А за дараагийнхан нь болохоор зорилго биелэх гэх үед ямар үр дүн гарцсан байх хэвээр. Тий? Зорилго маань биелэх үед ямар үр дүн гарцсан байх хэвээр. Тэ тэдний шигхэн одоо миний зорилго онлайн уулзалт гэхэд одоо 10 хүн өдөртөө оролцоод бүгдээрээ тэгээ видео камера яваад бүгдээрээ асуугаад ярилцаад бүгдээрээ хамтдаа энийгээ төхрөөд би энд юм яваад бүгдээрээ чат чи айгу зав уу ч юм уу тэ хоорондоо асуултаа өргөжлүүлээд ингээд тэгээд тэ асуулт гарахад гайхаад ахгүй тэ чив чимээгүй суугаад ахгүй өөрийнхөө нүрийг нуугаад ахгүй ч гэдэм нь зорилго маань бизнесийг би юугаар нь тодорхойлох энгээр нь би тодорхойлно тэ өрчиж ингэж ийм алхмууд хийсэн учраас энэ хүмүүс маань ингэж өтөвтэй орж ирж байна гэдэг биелэлт нь харагдаж байгаа зү тий. Зөв. Тэгэхээр яг тэр утгаар нь заа ямар үр дүн гарах хэвээр нөгөө хүмүүс чинь үр дүнтэй аюугаа оролцсон хүмүүс юм сурах хэвээр сурсныхаа дараа хэрэгж чинь бүхэн л одоо сэтгэл хангалуун ингэс гарах хэвээр гэдэг зорилго байгаа байхгүй юу. Тэгэхээр бүхэн аз жаргалтай бүр тий. Нэрээ би ийм амархан байсан юм биш үү. Ингээл би зоригтой болоод ингээл би амжилттай хүрэх амархан юм байна штэ гэв тий. Тийж гарч ирсэнээс байхгүй. Тийм байгаа ч хүмүүсээ. Тэгэхээр яг тийм мэдрэмжийг төрүүлнэ гэдэг нь одоо аюу гайхалтай. Яг миний зорилгын биеж байгаа биелэлийн одоо үр дүн байгаа байхгүй. Тэ? Тэгэхээр дараа дараагийн уулзалтын дээр байжсэн ч гэсэн уу орч тесттэй гоё болд нь штэ гоё болд нь штэ гэж орчих юм уу тий? Онлайн уулзалттай гоё болд юм билээ. Би станерээс дандаа оролцож яана бүр оролцох боломж хоёо юм суулдаг ч юм уу тий? Харин тийм багаад тийм яг зөв өөрчлөөд баг бүртгүүлээ би тэтэд тгийш үйл заавал гэдэг он сар үлдээх хэд болох вэ гэх тээ бүр би тэрийг алдахгүйгээр оролцох цаа шүү гэж оруулах байхгүй тгийч чадвал яг зөв тэгэхээр миний зорилгын нэг бол яг харахгүй тэр болохгүй сурхаа баярлаа өөрсөлдөж оролцож ирэв тэгэхээр тэр хүмүүс маань ингэж оролцсон маань
нөгөө онлайнаар тавьж байгаа видео маань нэг хувийн нууц мууц гэдэг юм байхгүй бол бүгдээрээ адилхан байгаа юм баг. Тэгэхээр цаг гарга заавал оролцох юмстай гоё юм байна үү те. Яг надад хэрэгтэй юм аа үн цэнтэй цаг байгаа юм шиг те. Үнээр үн цэнтэй. Яаж гайхалтай баярлаа. Тэгэхээр яг тийм зорилгоор тэгэхээр одоо жишээ стратеги тактик миний одоо стратеги юу байсан гэхээр одоо хүмүүсийг өдөөж өхийн тулд би өөрөө яаж хэлэх вэ? Яаж танилцуулах вэ? Хүмүүс те ийм ийм аргуудаар ингэж болох шүү, ингэж болох шүү, та нар ингэхэд л болно. Асуултуудаа өрчиж явуулаараа гэдэг ч юм уу те. Те. Тэр бүхэн стратеги миний одоо тактик гэж байгаа нь болохоор стратеги ба тактик гэдэг юм ялгааг ингэ тайлбарлаад үгүй заа юм. Том сэтгэл жижиг алхам хийхтэй адилхан багхгүй юу? Тэгээ тактик стратеги гэдэг маань ямар аргаар тэр зорилготой хүрэх вэ гэдэг аргыг чи хэлээд байгаа. А тактик гэдэг маань алхмаа хэлээд байгаа байхгүй юу? Англи үгэл болохоос биш. Тэ? Ямар тактик жижигхэн одоо жишээлбэл энийг юу аяга ингэж угаавал гой цэвэрхэн угаагдсан гэдэг юм гэдэг бүгдээрээ мэдж байгаа шүү дээ ээжүүд. Тэ? Ингээд угаа бол ингээд савнгаар ингээд хөөстөл гээл тий. Тэгсний дараа цэвэрхэн аяганы үр дүн гарч ирдэг байхгүй юу? Тэрнтэй яг адилхан тактик чинь одоо хэдэн ширхэг аяга угаах уу? Хэдэн минутанд угаа бол богино хугацаанд угаах уу? Тэг хүүхдээ ингээд зааж өгвөл энэ хүүхдээ чинь сайхан угаагаас урчин гэдэг юм тий. Ийм болгон чинь тактикуд байхгүй. Хүүхдээ зааж өгвөл чинь нэг тактик. Нэг өдөр хилээд өгчүүл маргааш нэг үг чинь ингээд өгчүн. Дараа нь аян хагуулчвал за зэнийг ингээд байруул хагалтгүй шүү гэдэг заагаад өгчүүл дараагийн нэг тактик байгаа байхгүй юу? Ойлгож байна уу хүмүүсээ? Тэгэхээр стратеги, тактик гэдэг хоёрын хооронд ялгаа нь юу заа юу? Стратеги нь бол яг хэрэг арга зам, одоо баримтлах зарчим. Ингиж баримтлах, ингиж хийх юм бол тэ ямар арга замаар зорилттой өгөх вэ? Тэ? Хэрвээ би муухай харилцаатай, муухай хайртай нэг орон гарын юм байгаа гэвэл мэдээж энэ хүмүүс онлайн уулзалтанд оролцохгүй шүү дээ, тэ? Эсвэл нэг л бардам хүн цагдаагийн яриад байдаг, хүнд ацсантаагүй. Тэгэхээр би тэлэхгүй, миний стратеги бол ерөөсөө энэ хүмүүст юм сургахын тулд өөрийнхөө бүх чаддгаа даачилж тэ ийм ингэж хэлвэл энэ хүмүүс чинь илүү сайн ойлгоно гэдэг сэтгэлийг гаргаж ирж байгаа хэрэг. Тэгвэл миний стратеги яг тийм болж байгаа гэсэн үг тэ. Тэрнтэй яг адилхан аа. Тэгэхээр тактик бол стратеги хэрэгжүүлэхийн тулд хийх алхмууд байхгүй жижиг алхмууд гэдэг юм. Том сэтгэл бие одоо жишээлбэл ямар алхмууд хийвэл одоо энэ арга хэрэгжих вэ гэдэг хариулт байхгүй юу? Тэ? Ямар алхмууд гэвэл би одоо имейл бичих үед ч алхам хийж болно шүү дээ. Имейлийг өөрчилж цацх уу, бүх хүмүүстэй бичихтэй бүгднийг энэ линкээр ороороо, эндээсээ дараараа, энийг юусны дараа микрофоно залгаараа, салгаараа гэх тээ. Камера тавиараа, тавьвал сайн шүү, тавихгүй бол ийм шүү гэх тээ. Энэ болгон чинь жижигхэн тактикууд байгаа байхгүй юу? Тэ? Жижигхэн юмнуудыг сануулад байх гэсэн та нар улам хийхэд амархан болоод ирж байгаа. Та нар ойлгомжтой. Өө тэгчих чинь тэгж хэлсэн гэл. Нөгөө хүмүүс ч гэсэн амархан болчихж байгаа байхгүй. Тэгэхэд бол та нар хинч вэ? Дуртай яг хэрхэн гэсэн юм аяж байгаа хамгийн гол үүд нь та нарын амьдралд өөрчлөхөд энэ тактикууд нэмэгцээр агаад та нарыг амжилттай хүргэхэд гол хэрэгцээтэй хэрэгсэл болж өгч чадж байгаа байхгүй. Энэ жижиг юм уу? Шууд өш юм шиг мөртлөөсөө тий жижиг юм уу болоод байгаа шүү дээ тий. Тэгэхээр утгаараа. Тэгэхээр стратеги, тактик хоёрын ялгаа нь тэр зорилго байх нэг юм. Бидний бүгдийн зорилго гэх юм юм хэлчихвэл аюулгүй шүү дээ тий. Одоо жишээлбэл имейл бичих нэг зорилго гал тий. Тэгээ линк явуулах нэг зорилго гал тий. Тэгээ тавьчих бас аюулгүй шүү дээ. Бүгдээрээ зорилго гэчихвэл тэр чинь тактик байхгүй юу? Алхам байхгүй тий. Жижигхан. Энэ зорилгоо гүйцэтгэхийн тулд алхам байхгүй юу? Тэгээ тэр хүмүүсийг одоо тийшээгээ залгаад юу гэж төлбөрөөр хийгээрээ ингэж байгаараа энийг ингээ өгчвөл хэцээ шүү гал тий. Тэгээ ута манай батя тэндээс над руу энэ хүмүүсээс имейл ирсэн шүү. Энийн хүмүүс рүү линкээ явуулаарай гэж имейл ирчихсэн. Тэгэхээр батя энийгээ хэлээрээ энэ имейлүүд очсон уу? Энэ хүмүүс бүртгүүлэн бүх имейлүүдээ багцлж агаад над нэг дорогоороо би доотор нь авбал завгүй болчих шүү гэх тий. Гэх жишээ нэ. Тэгэхээр яг ийм харилцаанууд чи жижигхэн тактикуудыг жижигхэн алхмууд байгаа юм шүү тий. Ингээд хэлэхгүй бол энэ хүн мэдэхгүй, ингээд хэлвэл энэ хүн мэднэ. Ингээд мэдсэн нь ийм хийх боломжтой гэдэг алхмыг бидний гаргаж иж байгаа юм. Тэгэхээр бидний өөрсдийн зорилго бусад хүмүүстэй хамааралтай нөлөөлөлтэй байгаа шүү тий. Яаж бид нөлөөлөх вэ? Яаж мэдээлэл цацх уу гэдэг энэ өгнүүд маань тактикаа илэрч гарч ирж байгаа. А тэгсэн мэтээ том зорилго гэдэг байгаа шүү дээ. Тэгээ стратеги баримтлаад том зорилгондоо хүрэх байгаа байхгүй юу? Ойлгомжтой юу? Тэгээ ийм гурван үгний зөрүү мэдрэг ойлгосон та нар тий? Тэгэхээр зорилго гэж нэг үг, стратеги гэж нэг үг тий? Тактик гэж нэг үг гарч сурлаа шүү дээ тий? Ялгаанууд нь ойлгомжтой тий?